За, юу тэмдэглэсэн. Өнөөдөр бол 2 жилийн өдөр байгаа. Тэгээд би өчигдөр squad-ын хайд шинэ жил тэмдэглэсэн. Тэгээ өнөөдөр сэрсэн 12 гэж сэрээд хот руу хөдлөх гэж байна. Одоо автобуснаа, автобус gang өчигдөр 6 гэж унтлаа. Тэгээд нэг иймэрхүү л байна даа. Тэгээд керамик хийх гэж байгаа болохоор би нэг тийм завсрын ч юм уу шавардуу тийм өнгийн хувцас өмсмөр байгаа байхгүй. Тэгэхээр энэ хоёрыг ингээд энэний гадуур энийг өмсвөл яаж харагдах вэ? Ингээд иймэрхүү харагдаж байна. Ер нь бол надад бол аягүй хөөрхөн байна гэж би бодож байна. Тэгээд цамц энэ гадна талын цамц нь яг энэ хүрээд дуусч байгаа байхгүй. Чи энэнийх нь доороос ингээд цацагтай ингээд аймар тийм эмэгтэйлэг cute өмд. Одоо яг ийм л өмдлээд юм л та. За, өмд тэгвэл хар өмдөл өмсчих дөө. За, тэгэхээр одоо ингээд за ингээд болчихонгуут өмдөө өмсөд тэгээ гарлаа. Яа, ийм гоё газар ирсэн байна. Даанч бид нар орой ирсэн болохоор таг харанхуй л байсан л та. Оо. Оо. За, эхний жишээнд болохоор гараа нь орж байгаа. Тэгээ шавраа ингээд яг гоо чиглэл барьж байгаа. За, тэгэхээр гандаа усын шавар нь угааж зөөлрч байгаа. За. Гараа нь авч. Ингээд Юу хийж байгаа юм бэ? Мөнхийн юу? Миний аяга юм болсон. Нүдний шилт. Миний хэмнэлсэн. Ийм ваарсан. Ийм тоонот. Мих ардаа баяраа анууж юм гэж. Эв. Энэ дээр их та фаны хусч байна. Уруул нь миний уруул нь улаан Би энэ чинь бүр нөгөө юу хийчихсэн ингээ мэнг хийчихсэн. Одоо энэ нүдний шилэн дээр нэг зүрх хийн идэх юм болно. Миний сормуус онцоогүй үсттэй. Миний арслаа өөр харагдав. Би Аватар хоёрыг нөгөө кинод хүртэл сэргээн санах гээд үздэг байхгүй. Төгсгөл нь тэгж дуусныг би мартсан байлээ. Нөгөө нэг Джейк чинь ингээд яг ийм царайтай байсан. Би Мангад таригд энэ хүүхд чинь энийг л идэнэ гэл амсаж үзсэн гэл. Агаар юм. Манготой тараг байгаа юм. Энэ доор нь тараг. Оо. Мм. Я хөөр амт. Тийм ээ. Яа. Энэ элэн тараг уу? Гоё амттай. Энэ үзэлсэнтэй. Тэр одоо 8:30-аас кино тий. Аватар үзнэ. Йоо, наач муу гоё гэж. Надад авч өгч. Харин надад би аймар гоё юм. Би амсаа. Йоо, энэ юу вэ? Яваач нү. Йоо. Наач яг гоё тийм. Наач муу юм шиг. Аймар гоё. За, юу атсан залсаа. Бид хоёрын хоёр дахь өдөр шиг. Бид хоёр дээр тэгж яваад тасраад тасарсан байт юм. Тэгээ бид хоёр бол орой бас кино үзэх гэсэн чинь киноноос амжаагүй. Тэгээ өнөөдөр нөхөж үзэх гэж шарандаа үзэх гээд. Ялах чинь. Киноноос одоо хоцроо явж байна бас. 5 метр 5 метр хоцрох гал явж байна. 5 минутын дараа кино эхэллээ. 40-өөс бид хоёр киноноос эхэлчихлээ гэсэн. Хоёр дахь эхэлж байна тий. Тийм. Яагаад вэ гэсэн чинь бид хоёр ингээд аймар яарал. Тэгэл очоод тийхтэй зүйлээс жишээлээ аваад орсон чинь хоёрын суудал дээр хүн сууж байсан. Тэгэл буцаж гарч бантаал гэж ороод дахиад шалгасан чинь нөгөө хүмүүс өнгөж энэс өөдөөс ticket харуулаад болдоггүй. Тэгсэн чинь за гарч хэрэглэнэ гэж амар кассан дээр очоод байсан чинь хүнийг дуудаад очсон чинь нөгөө хүнийг оруулаад байсан чинь ямар их яасан чи яасан чи. 27-ны ticket, өчигдрийн ticket ийг аваад нөгөө хүмүүс нандураад авсан юм байна. Тэгээд бид хоёр тэгэл гараад ирлээ. Тэгээд одоо 9:40 үтгэр болсон. Одоо цаг Хоёр тийм шинэчлэлтийн юм шинэ ticket Йоо, энэ бүр амар ticket. VIP. VIP Pro Max. Тэгээд одоо 9:40 хүртэл хацаа хийнэ гэж байж. Хацаа хийж сууж. Зураг мураг нэг авах одоо хүн ирсэн авах уу? Хэд За одоо Одоо энийг тайлна. Тайлна гэж чи. За, хамгийн эхнийх нь юу байлаа? Энэ илүү. Одоо энийгээс дуурайгаад Энэ. За, дараагийнх нь энэ. Тэгээд энэ. Тэгээ энэ хоёр аль нь оруулах вэ? Энэ үү? Тий. За. Гаднах нь ямар өнгөтэй вэ? Хар уу? Хар. Аа, snap cheese л тий. Тэглээ. Fly up into the blue sky. So slow. Вау, ийм газар байд юм шүү дээ. Яг 5 дахь хүртэн. Харин тий 1026 юм шүү дээ. Энэ авахад амар цогтой. Йоо. Эний онох болов уу? Тэр нэг ганц босцсон байгаа юм. Тэр нь бол энэ тэр тэр байгаа. За, үз. Тэр энэ ч юм уу? Энэ над дээр арай гол юм. За, наадахаа үзэж яриа. Энэ онох юм шиг нэ амар хол юм. За, тэгвэл арай ойрхон эдээс нь энэ хэвтчихсэн байгаа эднээр авахад арай амар юм шүү. Босоогоосоо. Тийм. Тийш яваад. Аа. Арай барьцтай л болов уу гэж харин бодоод тах юм. <gasps> Please. Йоо. Яаж энэ? Тэгээд үзэх үү? Тэр би бол яг ганц бараг үлдсэн. Тэглээ шүү дээ. дахиад үзчих үзчих. 6 заасан юм шүү дээ. За. Миний арь чадна. Авна. Аа, тэгэл та. За. Хайр зас өгч. За, тагч явж эхэлж байна уу? Яг нь ямар том юм бэ? Зүгээр харин чи чадна. Цагтай юм уу? Аха, 30 секунд байна. Хэд ч явж болох юм уу? Аха. 30 секунд дотор. Ее, энэ дийлэхгүй юм шүү. За, дахиад явж өстэй яриа. Явж болно шүү дээ. Үе. Дар наадхан дээрээ. Ее, болдгоо юм биш. Секунд зүгээр л яг ганц л Тийм байна л да. За, харин зогсоллоо. За, хоёулаа тэгвэл том худлаа минь жижигүүдийг авъя. Жижиг юм. Юу, Нарутогийнх. Наа чинь худлаах уу? Энэс миний авч чадахгүй юу? А, энийг хоёулаа унааж хагаад Үзэх үү. Доороос нэг гар юм. Та нөгөө team ч үзсэн үү ингээд ийм тоглоомуудыг шууд ингээд нааш нь татж ирж байгаа унааж хагаад аваадсан. Тэгээд тиймээ. Тэгэхгүй бол унахгүй байхгүй энэ юм. Харин би чам чоппер авч өгье заяа. Авчаач. За, хай 600. За, аль чоппер авах уу? Энэ голынхыг батараа баригдана. Өө. Авч болох юм уу? Болох юм болов уу? Үе. Е, scam. Хэл энэ чинь сүмтэй гарах юм уу? Жоохон scam. Хайр мөнгө. Тэр нөгөө Шангрила чи яагаад юм бэ? Тэгэхээр яваад л. Тэр чинь тэгэж явж болж байна. Марио байна. Аргуугаас Sony ажилтан дээр. Энэ хэд одоо ухагдаад авах юм болов уу? Тэр энэ хамгийн наанаа энийг авах юм уу? Энэ хантаараас хамрагдаад Бүр цааш магадгүй юм байна тий. Бүр цааш. Эли харъя заа. За, яг одоо яг Нийтийн ингэсэн дээр хаа чи хантайгаа ойрч. Хантайгаа хавиад. Тийм үү? Йоо! Йоо! Shit, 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 shit. Үнэнгээсээ л оргоо гэсэн юм. За тийм юмтай л гарлаа шүү. Задалж үзье. Йоо, 15 мянган сум. Зөв худалдаа авчихсан шүү дээ. Үдэ нэрээр. За. Йоо, пинк. Яа хөөрхөн. Ямар хэвтэй юм болгооч би. Йоо, бүксэн нарийн. Тэгснэ боожгоо тийм чи банди биш. Банди биш. Өө. За нөгөө бүксэн. Йоо. За цайраг авчиж байгаа шүү дээ. Энийг л авмаар юм байна. Энэ хүн солонгос хоол идээгээд уул сушины газар гэж бодсон чинь солонгос хоолны газар байсан байна. Харин тийм. Жоохон луйвард болчихлоо. Одоо юм таг харанхуй боллоо. Чаа. Энд нэг ийм залуу байна. Түүний нэрийг Баяраа. Тэр бар нь хоол. За манай I like to move, move. Кинонд ороод ирсэн. Би зад унтсан. Энэ хүн бүр аймар унтсаар байгаад харлаа. Сүүлийн 30 минутээс ирснээр юу болоод байна гэж. Харин гэхдээ бүр аймар тухтай унтсан. Миний унтсан хэсгийг харуулаач. Би бүр мангар тухтай Яа өөр дээр унтсан. Ийшээ ингээд. Хүн байхгүй. Хүлээж хийгээд унтсан. Би бас дундуур нь жоохон унтах гээд бүр ёо хичээгээд унтчихгүй шүү гэж хальт. Ингэж унтаад идэх байхгүй юу? Тэгчээ би хэрвээ би ингээ уруулаа зуугаа унтчихвал кино жажийн камер тэрэг харагдах байх та гэв. Ингээ унтаад. Камер байдаг юм баг. За за. Юу. Бид хоёр гэртээ ирсэн чинь манай гэрийнхэн аймар унтаагүй юм шөнийн нэг цагт. Баг унтаагүй болохоор тэгээд томчууд нь дагаад унтаж чадахгүй. За тэгээд ямар ч тааж аватар үзлээ, керамик хийж үзлээ. 3 хоног үргэлжилсэн бид хоёрын нэг жилийн 2 жилийн айн бичлэг ингээд дуусч байна. Prime кино. Хоёр. Prime гэхдээ бүр аймар fail дсэн зөө. Нэр тэрийг хэлээгүй юм шүү дээ. Бид хоёрын тасалбар ингээд өөр хүмүүс оронд нь ороо суучихсан байсан шүү дээ. Тэгээд дахиад солиулаад дахиад нэг тасалбар орчих бид хоёр лазер танхимд үзэгдсэн чинь бүр нэг жижигхэн танхимд оруулсан. Тэгээ бид хоёр тэр танхимдаа үзээд тэгээ гарч ирээд тэгээ гэртээ ирлээ. Тэгээ окей, bye bye. Дараа жилийн энэ өдөр 3 дахь жилийн бичлэгээр уулзъя.